За, ингээд өнөөдрийн сайхан бэлэг сайхан өдөр халзан азарганыхаа бумбын молгын бумбын шүтээ гэдэг сайхан шүтээнийг хийж алзан азаргаа сайхан мөнхөлж шүтээн болгож энэ Бага уулын хунаг гал маань хурдан сайхан хүлгээн сайхан одоо тэнгэрийн хүлэг болсон ч одоо бид бас мөнхөд турсах ийм сайхан бүтээлийг галынхаа хамт олондоо сайхан зөндлүүллээ. Далай вангийн хошууны нутаг болсон энэ сайхан тал нутагт Дархан Манлай түмний эх улас халзан гэж одоо Монгол улсын үндэсний их баяр наадамдаа 3 жил дараалан түрүүлсэн Монголын суут хурлан одоо азарга энэ нутагт төрөөд, за энэ нутагт бас одоо үүрдийн молрын шүтээн болон ийнхүү Хэнтий аймгийн Баян-Отог сумын одоо нутаг Бага уулын арын одоо энэ сайхан зэнж дээрээ ингээд Бага уулын унаг галаас молрын шүтээний бумб гэж одоо ийм сайхан боржин чулуугаар Боржин суурь компани хамт олон Төвшин жаргалт захиралтай хамт олон ийнхүү сайхан урлан бүтээж, за энэ хурдан хүлэг дахин энэ далай вангийн хошуундаа хэрлэн уулынхаа урд биед ингэж төрөх болтугай хэмээн одоо бэлэгшээж энэ сайхан боржин суваргыг босгож байна. 2010 оны ардын хувьсгалын 89 жилийн үндэсний их баяр наадам, ардын хувьсгалын 90 жилийн ой, 91 жилийн ой гээд одоо улсынхаа их баяр наадамд гурвантаа түрүүлж Дүнжин гарвын хорд уралдаанд айрагдаж Дунд гуай ангийн 70 жилийн ой их баяр наадамд айрагдсан гээд одоо энэ азарганы энэ улсад 3 жил дараалан түрүүлсэн амжилтыг давтах хурдан адуу энэ нутагт энэ далайн вангийн хошуунд одоо эргэн төрөх болтугай гэж өнөөдөр энэ сайхан тэргүүнийг нь за одоо бүтэн биеэр нь одоо залсан ийм бумбыг босгосон байна. Тэгээд Бага уулын унаг галын морьд болон энэ далайн вангийн хошууны морьд улам хурдалж Монгол төрийнхөө их баяр наадмын алтан зурхайд жолоо өргүүлэх болтугай. Өмнө аймгийн Цогцоцын сумын харьяат Монгол улсын тод манлай яст Ажилтан Бат Эрдэнэ гэж 1928 оны луу жил Өмнө аймгийн Манлай сум буюу тухайн үед Түшээ тан аймгийн Итвэлийн хошуунаас Жавхарлын Содондоржийн халзан гэдэг азарга түрүүлснээс 84 жилийн дараа улсынхаа их баяр наадамд Өмнө аймгаас мөн Эмбүү зээр талзан азарга улсын наадамд хамгийн сүүлд түрүүлсэн байх. Өмнийн шаргал говь тал нутгийнхны болон далайн вангийн хошууны энэ тал нутагт энэ азарга ахин төрж морин дуртай та бүгдийг баярлуулах байх аа гэж одоо найдаж байна. Энд өнөөдөр хүндэтгэн хүрэлцэн ирсэн бүх хүмүүст сайн сайхан бүхнийг хүсье. Та бүхний хүлэг морьд гал морин жилдээ улс ардынхаа их наадамд жолоо өргүүлэх болтугай. За, хурээ хурээ. Монгол улсын морины түүхэнд бас шинэ үе эхлүүлж байна. Монгол азарга одоо гурав дараалал түрүүлж одоо нийт монголчуудын хамгийн одоо бахархал энэ баяр дээр баяр нэмж байна. За, өнгөн дээр бол одоо Монгол төрийнхөө хөрс ангил наадамд 3 жил дараалан түрүүлээд байгаа алдарт улс халзан азарга гарч ирсэн. За, ингээд одоо их хур уралдааны түрүү магнай өмнийн шаргал говьоос тодорч Өмнө аймгийн Цогцын сумын Монгол улсын тод манлай Дашдан Берлин Бат Эрдэнэ улс халзан азарга түмэн ихээр цоллууллаа. Суваргыг босгож өнөөдөр одоо их сайхан энэ амьтныг одоо мөнхжүүлж байгаа хүрлээ дүү Бага уулын унаг галынхаа хамт олонд бас баярлаж талархаж байна. Энэ халз азарга босоо цавдир гэж одоо алдартай хурдан хүлэг дээ 63 он тавчиг азарга хэнтийнд 40 жил түрүүлж байсан шүү дээ. Тэр алдартай хурдан азарганы л одоо хэд үеийн чимдээ арга байхгүй. Энэ өөгүй гэж хэлэх байлгүй дээ бараг. Энэний одоо яс мөс хийц одоо давхил хурд одоо ер нь одоо төрчгсөл буян гэдэг энэ л байдаг байх. Ахар сүүл нь тэр шал өөр шүү дээ. Хойшоогоо ер нь. Тэгээ хавирга агав голоороо ердөө бүр дөрөв вагондсан амьтан шүү. Ер нь дөрөв вагонддаг адуу ер нь дөмөх адуу дөрөв вагонддаг юм шүү. Моринд хайртай, моринд адууны төлөө одоо сэтгэл зүрхээ юу бодлоо ухамсарт амьдралаа зориулж явдаг хүн болгонд төрөх болтугай энэ адууны одоо ийм сайхан хурдан хүлэг энэ нутагт төрөх болтугай л гэж ерөөе. За, өнөөдрийн бэлэг сайн өдөр Бага уулын гал Монгол улсын дархан түмэн эх энэ улс алзан азаргандаа азарганыхаа ийм одоо соврогыг бүтээж ийм сайхан үйл явдал болж байна. Тэгээд энэ хүрэлцэн ирсэндээ баяртай байна. Нутгийн олон түмэн олон сайхан хүмүүс орон зохиолсон байна. Монгол төрийн наадамд гурав түрүүлсэн Дархан түмэн эхийнхээ сайхан алдаршуулж Багуулын унаг галынхаа хойд талын сайхан овоон дээрээ залж байна. Тэгээд энэ сайхан нутгаас Багуулын унаг гал улс усынхаа сайхан наадамд байнга алтан жолоо өргүүлж явахыг ерөөлийг сайхан өргөе. Тэгээд нийт ирсэн хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд сайхан мөрөн босоо сайхан хямар үн мөнхөд орших болтугай гэж хүсэн ерөөе. Эзэн нь бол одоо миний ах Өмнөговь аймгийн Тод Мандаа баяр Бат-Эрдэнэ гэж миний нутгийн сайхан ах байна. Тэгээ Монгол төрийн наадамд гурав түрүүлсэн энэ журмаараа ч тэгээ их хурлдаа нэг түрүүлсэн. Энүүгээрээ ч би одоо энэ азарган бас олон түмэн энэ нутагт төрсөн, энэ нутагтаа бас энэ сайхан молгын шүтээн гэдэг имийг бид нар бас бүтээж хамтын хүчээр сайхан бүтээж тэгээ адуун сүргэдийн эндээс одоо олон сайхан хурлууд бий болох болтугай гэж бүтээсэн юм аа. Тэгээд хүрэлцэн ирсэн энэ олон сайхан хүмүүстээ их баярлалаа. Хүчит сайхан бөхчүүд ирлээ, сайхан уяач нар ирлээ. Энийг маань бүтээсэн бас Должин суурга гэдэг энэ компанийнхаа хамт олонд баярлалаа. Тэгээд энэ нутагт олон сайхан хурдан хүлэг азаа азаг шиг минь хурдан сайхан хүлгүүд олон сайхан төрөх болтугай гэж ерөөе дөө. За тэгээ хүрэлцэн ирсэн энэ нутгийн ардууд болон бүх найз нөхөд дүү нартаа баярлалаа. За тэгээд хурдан мөрний буян хишиг бүгдээрэнд нь ивээх болтугай ерөөл болгоны дээдийг дэвшүүлье. Thank.